Сайн сайн бицгаана уу. Өнөөдөр ерөнхийдөө юуны ковид дээр тусгаарлалт ер нь яагаад хэрэгтэй байгаа? Аа тэгээд тэр тусгаарлалтын хоногийг ерөнхийдөө ямар хөө байдлаар тогтоож байгаа? Манай улсад хэрэгжилж байгаа 21 хоног нэмээд 14 хоногийн тусгаарлалт тэр ямар хөө шалтгааны улмаас одоо ийм хоногуд хэрэгжилж байгаа зэргийн талаар ярилцъя. За уламжлалтаар эхлээд юугаа эхэлчихье да. Аа тоогоор одоо хэд болж байгаагаа. За юуны олон улсын хэмжээнд бол нийтдээ 21.69 сая хүн оншлогдоод байна. За энэ нь болохоор 47 оногт 8 сарын 10-ны тоотой харьцуулах юм бол 1.8 саяар нэмэгдсэн байна. Аа өдөртөө бол 260 мянган орчим хүн шинээр оншлогдож байна. За нас баралтын тухайд 770273 хүн насорсон байна. За энэ өдөртний 4400 хүний нас баралт байна гэсэн үг. За тэгэхээр яг энэ тооны саргалэр бол ерөнхийдөө эрчим нь буугаагүй, харин ч жоохон нэмэгдэх хандлагатай байгаа харагдчихэйн. За хүн болгоны хийх ёстой, за ингэдэг энэ цар тахлыг одоо бид нэр яаж давах вэ гэдэг тэгэхээр хүн болгоны хийх ёстой зүйлүүд гэж байгаа. За тэрнийг бид нэр одоо маш их ярьж байгаа. Гэхдээ энэ нэг сүлээдээс хүмүүс ба нэгэн жоохон тоохгүй болоод ашиг байгаа юм. За тэгэхээр энэ вирусын тархалт ерөөсөө буураагүй байгаа учраас ерөөхдөө бол энэ нэг одоо амьдралын хэв маяг болох нь илүү чухал байгаа. Энэ нэг нөгөө асуудал байгаа байхгүй гэж хийхэр биш. Ерөөхдөө яг амьдралын хэв маяг олгоод хэвшүүлчих юм бол илүү сайн. За тэгэхээр энэ дээр бол 3 зүйлийг бид нэр хувь хүний зүгээс хийж чадах байгаа. Нэг нь болохоор зэрэг гараа савантай усаар сайтар угаах хэрэгтэй. За саван байхгүй тохиолдолд угаахтаа бол 20 секунд угаах хэрэгтэй. Боломж нь байх юм бол 30 минут тутамд угааж ах хэрэгтэй. Тэгээд хэрвээ ус байхгүй юм газар байж байвал спиртний суртай ариутгагч хэрглэж болно. За энэ бол ерөөхдөө ганцхан ковид биш, бусад төрлийн том уу халдвар түвшнээс сэргийлт өгчрөөс энэ бол одоо маш их сайн. Нөгөө талдаа болохоор амны хаалт зүүх байгаа. За энэ нэг сүлийн үед бол одоо дэлгүүр хоршоо гадуур хүмүүсийн одоо амны хаалт хэрэглэх байдал бол маш их багасч байна. Тэгэхээр энийг бол бид нэр заавалчгүй зүүж явах хэрэгтэй. Зөвхөн ковид бас биш, бусад өвчнөөс хамгаалах учраас энийг зүүж явах нь илүү чухал. За тэгээд тэр тусмаа одоо нөгөө хүүхдүүд маань хичээл эхлэх гэж байна. Тэгэхээр эцэг эхчүүд, том хүмүүс бид нэр энэ нэг нэг үлгэр жишээ болж одоо хүүхдүүдтэй үлгэр дуурайл үзүүлэх үднээс илүү сайн зүүж явах нь зүйтэй. За дээрэс нь бол аль болохоор хүнээс холын хүнтэй холын зайнаас харилцах хэрэгтэй. За тэгээд энэ эдгэрийг бол бүр их анхаарах нь болохоор хэрвээ олон хүнтэй илүү их хүмүүстэй ойрхон байх, тийм онгорхоо байхгүй хаалттай өрөөнд байгаа тохиолдолд эдгэрийг бүр илүү сайн анхаарч амны хаалтаа зүгээд ингэж байх шаардлагатай гэж үзэж байгаа. За энийг бол хүн болгоны хийж чадах зүйлүүд. За нэг нэр хийж чадах зүйл болохоор нилээд олон зүйлүүд байгаа. За одоо юу гэдгийг шинжлэх ухааны хөгжил дэвшил гаргах тийм ээ. Тэрэн дээр нь бид нэр өмнө нь вакцины тухай, эмчилгээний тухай ярьсан. За дээрэс нь мэдээж одоо энэ өвчин маань нилээд шин нэгний 12 дугаар сараас хойш гэдэгээр нэг 8 сар одоо мэдэгдэж байгаа өвчин. За тэгэхээр энэ дээр илүү их олон тооны судалгаа шинжилгээ хийгдчихэж энэ өвчнийг илүү сайн ойлгодог болохын хэрэгээр нээс сэргийлж хамгаалж одоо энэ өвчнийг даван туулж энэ цар тахлыг даван туулж чадах болно. За одоогийн байж байгаа нотлохоор ерөнхийдөө аль болохоор шинжилгээ өргөсгөөд энэ шинжилгээгээрээ бол аль болохоор халдвар авсан хүнийг эртхэн шиг тусгаарлаж тэгснэрээ зэрэг нөгөө олон хүнд халдварыг тараахгүй байх чиглэл нь бол илүү сайн гэж үзэж байгаа. За дээрэс нь нэмээд бол бодлогын шийдвэрүүдийг гаргах хэрэгтэй гэж байгаа. За үүний нэг хэсэгт нь болохоор тусгаарлах гэдэг үйл ажиллагаа орж байгаа. Манай бидний ярь заншнаар карантинлах. За карантинлах гэдэг дээр болохоор яагаад ийм юм хийх шаардлагатай болж байгаа вэ гэхээр их ингээ үгээр ярих юм бол одоо вирустэй хүнийг л одоо олон нийтийн дунд байлгахгүй болоо. За тэгэхээр зэрэг вирусын тархалтыг таслан зогсооно л гэсэн үг. За тусгаарлахад ерөнхийдөө бид нэг цөөн ойлголтуудыг мэдэх хэрэгтэй болж байгаа. За юу гэхээр нэгдүгээр нь за хүн ингээд
ямар нэгэн байдлаар тэр вирусэнд өртөх өртсөний дараагаар л одоо вирус халдварлана. За вирустэй хүнтэй ойр байгаад вирусийн халдвартай хүнтэй ойр байгаад тэгэхээр нөгөө хүн маань ханаад юм уу, наатад юм уу, аль эсвэл юм ярьж байт юм уу, энэ замаар тэр коронавирус биднэрийн биед орох боломжтой болдог. За биед орсныхоо дараагаар бол бид нар өмнө нь ярьжсэн тийм ээ сэртингийн уураг гэдэг юм ашиглаад AC inhibitor receptor дээр очиод тэр одоо AC2 angiotensin converting enzyme 2 гэдгийн receptor дээр очиж суугаад ингэснээрээ уушигны эс рүү амсгалын доод замын эс рүү одоо орж чаддаг. За ингээ орсноор бол чааша өсөж үржээд вирус олон болоод ингээ өвчлөл үүсгээ явдаг. За ингээд вирусийн халдвар авлаа гэхэд хүн шууд халдвар авангуудаа шууд өвтчихдэггүй. Яагаад гэвэл тэр нөгөө вирус биед ороод, тэр уушгинд ороод, тэр амсгалын доод замд ороод нөөх мэнд бас үржээд бид нарт өвчин үүсгэх нөгөө шинж тэмдэг илрэх хүртлээ нөгөөх мэнд ингээд бие дотор явж идэг. За ингээд явж байхдаа бол бас тэр вирус нь өөрөө эхлээд цөөхөн одоо байж байгаа нөгөө үрвслээ үүсгэх, өвчнөө үүсгэх болохоор нөгөөх мэн улам ингээд нэмэгдээд явдаг. За тэгээд энэ шинж тэмдэг үлрэх хөрөх хөртлөх үеийг одоо энэ дээр харах юм бол нууц үе маань нууц үе гэж нэрлээд байгаа. За энэ нь болохоор вирусийн халдвартай хүнтэй ойр байсан үеэс тэр шинж тэмдэг илрэх хүртэл үеийг болохоор нууц үе гэж хэлж байгаа. За энэ нууц үе гэдэг бол ерөнхийдөө бидний тэр нөгөө тусгаарлах гэдэгт маш чухал ойлголт байгаа. Ягаад тэгэхээр нэгэнтээ тэр хүмүүс өвдөд, ханьяалгаад, найтаалгаад одоо юу гэдгийг шинж тэмдэг өгөөд ирвэл тэрнээс тусгаарлахыг хамархан болно. Ягаад гэвэл зүгээр одоо тэр өвчтөе хүнийг бид нар одоо монголчууд их дээр үеэсээ болол гриха уудын дээр одоо дэс тавих, дэс татах гих мэтлэнгэр энэ нөгөө тусгаарлалтыг хийж ирсэн байх нь л тэг. Тэгэхээр шинж тэмдэг илэрсэн үед бол ерөөхдөө энэ нь гайгүй амархан болчих. За ингээд шинж тэмдэг илрээд ирэхээр юу болж ийм вэхэр шинж тэмдэг илрэх бий нөгөө зовирод өгөөд эхлэнэ шүү дээ. За тэгэнгүүт энэ нь ингээд тодорхой үе явжгаад нөгөө хүмүүс маань идэгэн тэр вирусийн процесс одоо өвчлөлийн үе нь яваад идгээд ингээд гарна. За энэ бол ерөөхдөө нэг халдвар авсан хүний идэх хүртлээ одоо үеийг ингэж харуулсан байна. За тэгтэл нөгөө жоохон төвхтэй юм нь болохоор юу болоод байна вэ гэхээр энэ нууц үеийн сүүлийн хэсгээс ахуулаад халдвартай үеийн нэгэн одоо дунд үеийн хүртэл бол ерөөхдөө шинж тэмдэг илэрсэн үеийн дунд хүртэл бол энэ хүн халдвартай байгаад байдаг. Нууц үедээ халдвар тараагаад байдаг нь энэ вирусийн одоо бас их өвмөц тэгээ бас их төвхтэй болгож байгаа зүйл нь одоо энэ юм л да. А зарим вирусууд болохоор яг шинж тэмдэг илэрснээс хойш юм эсвэл яг шинж тэмдэг илэрснээс эхлээд хамгийн илүү халдвартай үе нь байж идэг. За тэгтэл энэ вирустэр болохоор ерөөхдөө нууц үедээ хүртэл халдвар тарааж байна гэж үзэж байгаа. За тэгэхээр энэ нөгөө халдвартай үе энэ нөгөө нууц үеийг ерөөхдөө хэр зэрэг урт байна уу гэдгийг тодорхойлох нь энэ тусгаарлалт хэд хоног байх уу гэдэгт бол маш их чухал болж ирж байгаа. За одоо ерөнхийдөө 8 сарын хооронд хийгдэж байгаа энэ судалгаануудыг харахаар бол халдвар авснаас ахуулаад нэг 5 хоногийг бол дунджаар одоо 5 хоног 5.1 хоног гэж байна. Дунджаар 5 хоногт бол ерөнхийдөө ихэнх хүний нууц үе бий болж ингэж байгаа. За нууц үе нь 14 хоног байх тохиолдолд одоо 14 хоног тэр хүмүүсийг ингээд ажиглах юм бол нийт нөгөө халдвартай хүмүүсийн 95% 14 хоногтой нууц үеийн дуусаад тэр хүн шинж тэмдэг өгдөг юм аа эсвэл нөгөө тест хийгдээ шинжилгээ хийгдээд ингээд тогтогдчихж байгаа өвчтэй гэж. За тэгэхээр ерөнхийдөө бол нэг 14 хоног одоо олон улсад болохоор 14 хоног тусгаарлаад байгаа шалтгаан нь бол нийт өвчлж байгаа хүмүүсийн 95%-ийнх нь нууц үеийн 14 хоног байгаа учраас тусгаарлалтыг 14 хоног гэж байна. За тусгаарлалт болохоор ерөнхийдөө нэгэнтээ тэр хүний өвчтэй гэмэж юм бол тэр хүний өвчний нэгтлэн нэмэлт ойлгох эсвэл яг нөгөө тусгаарлалтанд байлгаж чад өвчнөө нэгтгээд халдваргүй болсон үед нь гарах чаа. За одоо бид нэр тусгаарлалт гэж ярьж байгаа нь болохоор зэрэг карантин гэж ярьж байгаа нь болохоор зэрэг
өвчтэй өвчнгүүд мэдэгдэхгүй ийм хүмүүсийг карантинлах хугацааг ярьж байгаа. За тэгэхээр тэр нь бол одоо олон улсад болохоор энэ судалгаанууд дээр үндэслээд 14 хоног гэдэг дээр ингэж авч явж байгаа ахын. За энэ дээр сүүлд одоо дүнгэж 47 хоногт гарсан нэг маш сайн мета ревю байна л да. За тэрний юу гэхэлэр 8 сарын хугацаанд гарсан бүх судалгаануудыг ингээд нөгөө авч үзээд тэднэрийн судалгаан дээр хэд хоногоор юу нь гарч уу, нууц уу, энэ гарч уу, хэд хоног нь дундаж байгаа, хэдэн хувь нь одоо олон хонж байгаа ингээд ингээд үзэхлээр зэрэг нийт судалгаан дээр гарч байгаа тоол ерөөхдөө 14 хоногтөө 95% нь бол ингээд нууц үйн илрээд шашаага оншлогдоод тэгээд нөгөө өвчтэй хүний юугаар одоо дүрмээр ингээд явж байна гэж үзэж байгаа. За энэ дээр нэг нөгөө бидний тусгаарлах хугацааг хэцүү болгоод байгаа бас нэг зүйл байгаа. За тэр нь болохоор зэрэг нөгөө вирус маань ингээд хүний биед орсныхоо дараагаар шинж тэмдэг өгтөл уддаг гэж байгаа шүү дээ тий. Тэгээ одоо тэр нь ямар учиртай вэ гэхээр нөгөө вирусийн маань тоо их бага байгаа даа учраас тэр вируси олон болоог учраас нөгөө хүмүүс яг ингээ хүнд шинж тэмдэг өгч чадахгүй байгаа даа. За яг энэнтэйгээ адилхан өөр нэг асуудал нь болохоор зэрэг нөгөө олон биш байгаа юмыг бидний шинжилгээ хийж байгаа шинжилгээний арга маань шинжилгээний мэдрэг чанар маань одоо олж тогтоож хүчрэхгүй байгаа даа. За тэрний юу гэсэн үг гэхэлээ тэр хүн ямар нэгэн байдлаар одоо юу гэдгийг халдвартай хүнтэй ойр байгаад халдвар авчихсан хэрнээсээ энэ ихний 14 хоногийн хугацаанд тэр вирус илрэхгүй байж болж байгаа. За тэр нь одоо энэ юм дээрээс харах юм бол энэ хавьд ингээд юу авах хэрэг зэрэг одоо нөгөө хамраасан ч гэдэг юм орчтоос авах зэрэгт бол энэ нөгөө вирусийн тоо нэгэнтээ олон биш учраас бидний тест маань өөрөө вирусийн тоо тодорхой төвшин хөрсний дараагаар тэрнийг олж илрүүлэх чадвартай юм байгаа учраас бол ерөөхдөө энэ үед шинж тэмдэг илэрхээс өмнө вирусыг олж илрүүлэхэд их төвөгтэй болчихж байгаа. За, шинж тэмдэг илэрсний дараагаар бол ерөөхдөө вирусыг олж илрүүлэхэд асуудал нь одоо их амархан болж байгаа. За, одоо энэ дээр харагдчаа PCR likely positive гэдэг энэ хугацаанд бол одоо шинж тэмдэг илэрснээс эхний 3-7 хоног гаруйгийн хугацаанд л за нэг 23-4 хоногийн хугацаанд бол энэ хугацаанд PCR-ын тестийг хийхлээр зэрэг нөгөө тест маань бол эерэг гарна гэсэн үг. Тэгэхээр энэ хүн бол ямар нэгэн байдлаар энэ вирусын халдвартай байна гэдгийг энэ хугацаанд бол олж тогтоох боломжтой болж байгаа. Аа нөгөө талд нь болохоор энээс хойшоо болохоор нөгөө вирус маань одоо биеэс идгээд бид нэр тэр вирусыг одоо дархлаагаараа байд юм аа эсвэл эмчилгээгээр байд юм уу устгаад энээс хойш яг вирус идэвхтэй өрчихгүй учраас PCR-аар вирусыг олж тогтоох боломжгүй болж эхэлж байгаа. За нөгөө төгөр болохоор бидний бид юу өсөж ийнө гэхэлэр түрүүн бид нэр ярьсан нөгөө вакцины үед ярьж исэн эсрэг бий гэж за эмчилгээнд ч ярьсан нөгөө өвдөд идэхсэн хүн дээр ингээ эсрэг бий үүсдэг гэд. За энэ эсрэг бий нь болохоор ерөөхдөө нэг 2-7 хоног орчмын дараагаас эхлээд нэг үүсэт эхэлж байгаа юм л да. За тэгэхээр хэрвээ тэр хүн халдвар аваад 2-7 хоногоос илүү болцсон байх юм бол энэ дээр бид нэр эсрэг бий эерэг гарна гэсэн үг. За тэгвэл одоо яг одоо бидний байж байгаа байдал дээр болохоор энэнийг жоохон төвхтэй болгож байгаа бидний тэр нөгөө тусгаарлалтыг 14-с урт толгоод байгаа гол шалтгаан нь болохоор нэгдүгээрт нь болохоор энэ вирус шинж тэмдэг илээгүй өдөө вирусийн маань тоо их өндөр биш учраас нэг талаасаа бол нөгөө вирусийн тоогоосаа бага байгаа учраас бидний PCR тестийн мэдрэг чанар муухнаас болоод олж илрүүлэхгүй байх. Нөгөө талаасаа болохоор зэрэг эсрэг биеийн шинжилгээ маань тийм их сайн нарийн мэдрэг биш байгаа учраас хэрвээ тэр хүн халдвар аваад аль хэдийн 14-с илүү хонцсон байвал тэрөнийг бас нарийн тогтоож чадахгүй учраас бидний энэ нөгөө тусгаарлах хугацааг яг ингээд 14-гээ тогтоочход жоохон хэцүү болоод байгаа юм энэ байгаа. За хоёр дараагийн одоо энэ бидний нөгөө саяхан ярьсан зүйлийг хүндрүүлээд байгаа нэг юм нь болохоор зэрэг энэ COVID-19 өвчний үед болохоор шинж тэмдэг илэрж байгаа гэсэн хүмүүс байгаа. За тэгтэл бас шинж тэмдэг нь арайхандаа илрээгүй хэрнээсээ тэр хүмүүс
одоо юу гэдгийг шинж тэмдэг нь магадгүй маргааш нөгөөдөр илрэх хүнийг өнөөдөр тест авахлаар зэрэг нөгөө хүнээс маань PCR нь эерэг гараад идэг. За тэгтэл нөгөө PCR-ийн тест өнөөдөр хийгдсэн шинж тэмдэг байхгүй юм хүн нь болохоор ажиглаа явж байхлаэр нөгөө 2 хоногийн дараа нөгөө хүн шинж тэмдэгтэй болох юм бол энийг шинж тэмдэг илэрхийн өмнөх үеийн хүн гэж үзэж байгаа. За нөгөө талд нь болохоор бас ямар хүмүүс байгаад аав гэхэлэр ерөөсөө ямар шинж тэмдэг илрээгүй тэр хүнд одоо нөгөө амьсгаад авчдах байдаг юм уу, эсвэл халуурахч байдаг юм уу, тэр носгойжих өөрөө одоо бас нэлээд хор тохиолдож байгаа энэ симптомоос альнаас нь ч илрээгүй ийм хүмүүс бас байгаад байгаа гэж одоо үзэж байгаа. За тэгээд ийм шинж тэмдэггүй хүмүүс нь ямархуу байдлаар шинж тэмдэгтэй хүмүүс болохоор ямар ч байсан шинж тэмдэг илэрхий өмнөх 1-2 хоногоос эхлээд вирусийн тоо их өндөр болчихж байгаа. Тэгэхээр тэр үед нь бол PCR одоо байж байгаа ихэнх төрлийн PCR бол илрүүлчих боломжтой гэж үзэж байгаа. За тэгтэл энэ шинж тэмдэггүй хүмүүс болохоор яг энэнтэй адилхан ийм одоо вирусийн юу нэг вирусийн нэг үржил нь ийм өндөр байгаа мó аль эсвэл хэтэрхий бага яваад байгаа учраас шинж тэмдэг илрэхгүй байгаа мó. Яа тэр хэд хоногийн дараагаар илэрхийн идэр гэдэг нь бол одоогор судалгаагаар тийм ч их тодорхой биш учраас ерөөхдөө манай улс бол тэр олон хоног карантинлах энэ арга хэмжээг аваад ахшиг байгаа юм л та. За яг олон улсын тухайд болохоор энэ үнийг маш их бага хэмжээтэй, за тэгээ карантинлах уу карантинлахгүй юу, карантинлахад өөрөө бас нөгөө эрүүл мэндийн хувьд нийгмийн хувьд зөндөө олон сөрөг нөлөөтэй бас их олон үр дагавартай учраас бол 2 7 нэг авч хэрглэж байгаа юм. За тэгтээ яг бид нэр 100% бүрэн хамгаалъя гэд ингээд бодох юм бол шинж тэмдэггүй хүмүүс маань ерөөхдөө хэр зэрэг удаан PCR-аар шинжилгээг нь хийхэд гарч ирэхгүй байгаа мэй гэдэгт одоо маш сайн тийм датанууд байхгүй учраас манайх бол одоо энийг дагаад байна гэж үзэж байгаа. За тэгээ энэ дээр ерөөхдөө байж байгаа тэсийн судалгаануудыг нэлээд сайн үзлээ. За энэ дээр бол хамгийн одоо гол хэрэгтэй болов гэсэн хоёр судалгааны тухай жоохон ярилцъя. За энэ нь болохоор Хятадд хийгдсэн судалгаа байж байгаа. За энэ судалгаан дээр Ухааны өвчнөө халдварын яг одоо эд үед яаж исэн гэхэлэр халдвартай хүнтэй ойр байсан хүмүүсийг контакт трейсинг буюу нөгөө тэр хүний хавталтай хүмүүсийг ингээ илрүүлээ, тэр хүмүүсээс нь шинжилгээ аваад ингээд ажиллаж исэн байгаа. За энэ судалгаан дээр болохоор 276 PCR-аар яг одоо вирусийн халдвар авсан гэсэн нь тогтоогдсон хүмүүсийг ингэж авцуулсан байгаа. За тэгсэн чинь 279 энэ хүмүүсийнх нь дотроос 63 хүн нь бол ямар ч шинж тэмдэг яг өөрт мэдэгдэх одоо халуурах тэр зовөр юм илрээгүй юм хүмүүс байсан. За энэс үзэхэд бол ерөөхдөө за энэ дээр одоо өмнөх үеийн судалгаанууд дээр бол нэлээд олон одоо 40%, 50%, 60%, 70% төр гэсэн судалгаанууд байгаа. Тэр нөгөө Diamond Princess гэх мэтлэн ийм нөгөө судалгаанууд, тэр нь бол одоо нэлээд олон тэн дээр бас их сайн review хийгдсэн байлээ. Тэгтээ тэдгээр судалгаанууд дээр бол бас жоохон одоо нэлээд тийм арга зүйн жоох асуудлууд байгаа гэж үзээд тэдрийг бол оруулаагүй. За миний бодож байгаагаар бол хамгийн одоо жоохон бодтой үр дүнтэй гэж бодсон энэ судалгааг харахад зэрэг шинж тэмдэг өгөхгүй байгаа хүний тоо яг ядахнаа одоо илрүүлж байгаа хүний дунд бол нэг 23% байна гэж үзэж байгаа. За энэ бол илүү их нөгөө яг нэг контакт трейсинг хийгээд тэр хүн болгоноос нь PCR хийгээд ингэсэн учраас одоо нэгэн тийм сайн судалгаа байна гэж харж байгаа. За энэнийс харахад бол энэ ковидын халдвар авч байгаа хүмүүсийн 23% нь ямар шинж тэмдэг өгөхгүй байх юм боломжтой байна гэж харагдаж байгаа. За тэгвэл энэ дээр бол сонирхолтой нь бас энэ 23 буюу одоо 63 хүний маань яг тэр хүмүүс өөрснөө болохоор ийм шинж тэмдэг илэрлээ ингээд өвтлөө гэдэр гэж хэлээгүй хэрнээсээ тал хувьд нь болохоор буюу одоо 29 хүнд болохоор юуных нь ууршигных нь чижнийх нь CT-г аваад үзэхээр зэрэг компьютер томограф хийгээд үзэхээр зэрэг 29 хүнд нь бол ууршигнд нь тийм өөрчлөлт илэрсэн. Одоо бид нэр ярьж байгаа нэг opacity гэж юм илэрсэн байж байгаа. За тэгвэл энэ яг одоо ууршигнд нь өөрчлөлт илрэхгүй байх хоёр бол ерөөхдөө вирусийн тоонд бол тийм их ахтар нөлөөгүй гэсэн
зүйл харагдчиха. За бидний хувьд энэ нөгөө тусгаарлалт хийх дээр хамгийн гол тусгаарлалтын хугацаа хэд байх уу гэдэг дээр энэ судалгааны хамгийн гол одоо мэдээлэл өгж байгаа зүйл нь болохоор энэ ингээд одоо нэг дот болгоно нь одоо хүн гэсүг. За ингээд доош нь нөгөө 63 хүн ээ бүгдийг ингээд чагсаачихсан байж байгаа. За тэгэнгүүт эндээс нэг энэ сүлийн хідэн хүн дээр бол яг хизээ тэр нөгөө халдвартай хүнтэй цуг байсан гэдэг өдр өдр нь тодорхой биш. Хизээ тэр хүнтэй өдр мэдхгүй байсан. За энд дэж байгаа одоо дээдлийн 57 хүн байгаа энэ дээр. За энэ 57 хүн дээр болохоор энэ дотлон 6 хүн дээдлийн 57 хүн байгаа. За энэ 57 хүн дээр болохоор зэрэг халдвартай хүнтэй уулцсан байх үе нь тодорхой. За тэнгүүд энэнээс PCR-ын шинжилгээ авахд тэр хүний нөгөө энэ оранжер харагдж байгаа, энэ улбар шараар харагдж байгаа нь болохоор хүний нөгөө PCR-ын шинжилгээний хариунд эрэг гарсан өдөр. За тэгэхээр энэ хүн жишээлхэд одоо энэ хідэн 29 хоногийн өмнө халдвартай хүнтэй ойрхон байсан гэж үзээ. Тэрнээс 29 хоногийн дараа ингээ PCR-ын шинжилгээ нь бол эрэг гарсан. Аа тэгтээ энэ дээр энэ судалгааны одоо нэг маш их том дотоод тал нь болохоор зэрэг PCR-ын шинжилгээг одоо өдөр болгон хийж чадаагүй учраас тэгээд зарим нь бол их хоорондоо хоног нь нэлээд зөрүүтэй хийгдсэн юм байгаа учраас үл ерөөхдөө яг одоо энэ үнэхээр тэгэж 29 хоногийн дараа вирус үржээд юу болоод байна уу халдвартай болоод байна уу гэдэг нь бол маш их сайн тодорхой биш байгаа. За нөгөөдөө уруулхлаар вирус авч байгаа хүн болгон маань өөрөө бас халдвар тараах уугүй юу гэдэг нь бол тэр чимээ энэ нөгөө шинж тэмдэггүй энэ хүмүүсийн тухайд бол тийм их сайн тодорхой биш байгаа. За тэрнийг бид нэр одоо ингэ нэг 57 хүнийга хамгийн олон нь хэд хоног дээрээ вирус нэлэрч үгээд батглаар ерөөсө ихэнх хүн нь энэ улаан зураасан дээр буюу 14 хоногийн дотор вирустэй хүнтэй ойрхон байснаас хойш 14 хоногийн дотор вирус нь эрэг гарсан нь мэдэгдэж байгаа. За тэгээ нөгөө төгөр энэ нөгөө бидний хамгийн гол сонирхоод байгаа зүйл болохоор за энэ халдвар шинж тэмдэггүй байж байгаа энэ хүмүүс маань халдвар тарааж байгаа мүү үгүй мүү гэдэг. За энд байж байгаа 57 хүнээс бол 9 нь ямар нэгэн байдлаар энэ хүнтэй ойр контакттай байсан хүмүүс халдвар авсан гэж үзэж байгаа. За энэ нь бол 14.3%. Гэхдээ бас дахиад нөгөө энэ хавтлыг тодорхойлдог энэ судалгаануудын жоохон хэцүү тал нь болохоор хэдийгээр тэр хүн ингээд шинж тэмдэггүй халдвар авчихсан хүн мөн хэрнээсээ тэдний гертэнд бас шинж тэмдэгтэй халдвар авсан хүн байсан энэ тохиолдолд тэр халдвар авж байгаа энэ 9 хүмүүсийн маань тэрэнд одоо энэ тоон бас тэр 9 хүмүүс дотроос орж явж байгаа. За тэгэхээр энүүнийг яг халдвар шинж тэмдэггүй энэ хүнээс халдвар авсан гэж тогтоох бас боломжгүй байж байгаа. За энүүнийг бол энэ дээр бол нэмэлтээр судалгаанууд шаардлагатай яг одоо генотипийн хувьд тийм үү тэр нөгөө вирусийн дарааллынх нь хувьд ингээ бас тогтоох боломжтой байдаг. За тэгвэл энэ дээрээс энэ 9 дотор бол өөшгний хувьд өөрчлөлттэй 5 хүн, өөшгний хувьд өөрчлөлтгүй 4 хүн хүнээс бол энэ халдвар тарсан байна гэж үзэж байгаа. За тэгэхээр ямар ч байсан бидний хувьд энэ судалгаа бол манайхыг нөгөө манай улсын тухайд нэг 14 хоног биш олон хоногоор карантинлж хагаад бас нөлөөлж байгаа энэ судалгаа гэж үзэж байгаа. За дараа нь одоо яагаад бас энэ 14 биш болгоод ингэж байна уу гэдэг тэгэхээр энэ болохоор яасан судалгаа байгаа. За Уханаас Ухаан байчаад тэгээ тэр хүмүүс өөр газар очиод өвдснийг ингээд 1000 гаруй хүн дээр тэтрийг ингээд шааш нь дагаж судалсан байгаа. За тэгээ ингээ харангуут ерөөхдөө 90% буюу одоо тэр нийт хүмүүсийн маань 90 одоо 14 хоногийн дотор өвдөд одоо тэр оншилгоон тогтоогдчихсан байсан. За тэгэнгүүт энэ доор байж байгаа жоохон хэсэг болохоор 14-өөс хойш хоногт тогтоогдсон байх магадлалтай. За тэгтээ энэ болохоор яг одоо энэ нөгөө мөрийн дооталт бол инкубашны нөгөө нууц үеиг байна гэж үзэж байгаа. За нууц үеийн медиан үе нь болохоор зэрэг
776 хоног байгаа. За энэ бол ерөөхдөө одоо байж байгаа бүх судалгаанууд дотроос хамгийн урт нууц үеийг гэж үзэж байгаа. За тэр нь одоо бол бидний байж байгаа судалгааны бараг 90 гаруй хувь нь болохоор 5.1 хоног буюу 5-6 хоногийн дотор нууц үе байгаа гэж үзэж байгаа бол энэ судалгаа болохоор тэр юунд ухаанд байж байгаад гараад явсан хүмүүсийг ингээд дагаа судлахаар бас тодорхой тооны хүн нь тэгээ энэ дээр бас нэг юуны одоо загварчлалыг хэрглэж байгаа маа. За тэр загварчлалтаа болохоор тэр хүмүүсийг симптом гарсан үедээ эсвэл симптом гараад 2-3 хонжоогоо тэр эмнэлэгт үзүүлсэн тийм болохоор онцлогоо жоохон хойшлсан байх хэрэгтэй гэж үзээд forward modeling гэдэг юм хийгээд ингээд үзэхлээр зэрэг бол одоо байж байгаа судалгаануудаас хамгийн урт хугацааны нууц үе гарч байгаа. За энэгээр харахад бол нэг 14-28 хоног бол хамгийн одоо нийт тэр удаан өвдөж байгаа хүмүүс юм байна. Ямар ч үс 90%. Тэгэхээр нэг 10 орчим хувь нь бол юу байх боломжтой маа. Тэрнээс илүү удаан хоногийн тусгаарлалт шаардлагатай байж болох юма гэсэн ийм судалгаанууд байгаа. За энэ дээр би одоо ингээд нөгөө тусгаарлалтыг урт байх судалгаа гэдэг хэлэр ерөнхийдөө бол нэг ийм хоёр төрлийн л одоо судалгаа байгаа. За бусад нь бол ерөнхийдөө тийм их олон хоног байх шаардлагагүй байна гэсэн ерөнхийдөө 5-6 хоногийн дотор нууц үйтэй 14 хоногийн тусгаарлалт л хангалттай гэсэн ийм судалгаанууд байж байгаа. За тэгээ манай улсын тухайд болохоор энэ мөчөлтрийн мэдээ байна. За энэ дээр бол бид нэг 45460 хүнд одоо энэ хугацаанд шинжилгээ хийсэн байна. За нийтдээ тусгаарлсан хүний тоо болохоор 18865. За энэ тоогоор ингээд бодоод үзэх юм бол ямар ч байсан нэг хүнд нэг 2.4 шинжилгээ боيو зарим хүнд нь одоо мэдээж нэг өвдсөн хүнд бол арай илүү олон тавтай гэж байгаа. Гэхдээ ингээд дундчлаад бодоод үзвэл нэг хүнээс нэг 2 шинжилгээ авч байгаа юм байна. За нийт ирсэн 18865 хүний маань 298 нь бол ясан байж байгаа. Нөгөө ковидтэй гэж онцлогдсон байж байгаа. За ингээд онцлогдсныг харахаар ерөөхдөө ирсэн хүмүүсийн нэг 1.5% нь бол энэ вирусын халдвартай эерэг илэрч. За эдгээрээс ихэнх нь бол эрэгтэй хүмүүс. За энэ тоонууд бол ерөөхдөө манай нөгөө бусад орны тоотой их оролцоод уу. За энэ эрэгтэйчүүдийн дунд яагаад ийм их вирусын халдвар өндөр байна уу гэдэг дээр бол тамхи таталтай холбоотой байж магадгүй янз бүрийн бусад эрсдэл хүчин зүйлүүдтэй холбоотой байх гэсэн судалгаанууд нэлээд байгаа. Тэгэхээр дараагийн удаа тэр талаар ярилцъя. За насны хувьд бол манайхан илүү их одоо залуухан хүмүүс байгаа. Яг одоо нийтийн дунд тарчсан газруудад бол илүү их хөвшин хүмүүс илүү өртөж, за тэгээд дээрэс нь илүү их нас оролт өндөртэй байгаа. За манай хүмүүсийн дунд бол энэ нөгөө насны их бага учраас бас хүндрэх байдал арай бага байна уу да гэж харагдаж байна. За тэгээд тусгаарлах яг энэ хугацаан дээр манай одоогийн байдал болохоор 21 хоног яг тусгаа карантинлах газар карантинлаад дээрэс нь 14 хоног дахиад гэртэн карантинлж байгаа. За ингэхээр бол ерөнхийдөө бид нэр 35 хоногийн карантиг хийж байгаа. Ерөнхийдөө олон улсынхаа төвшин гэх юм бол бид нэр хамгийн урт хугацаагаар карантинлж байгаа ийм хугацаатай байгаа. За тэгээ энэ дээр бол яг нэг 21 хоногийг багасгахгүй юу? За олон улсынхаа төршлийг харахаар энэ 14 хоног байгаад байна. Тэгэхээр энэ 14 хоног болгож багасгах уу, багасгахгүй юу гэдэг дээр бол бид нэр я харахгүй ботхоос ийм зайлшгүй байдал үүсээд байна гэж харж байна л та. Ягаад гэвэл одоо 12,000 гаруй одоо ер нь 13,000 төгсчих шиг байна л та. 12,800 гаруй хүн нутагтаа ирэхээр ингээ хүсэлтэ өгчихсэн байж гин. Тэгээд тэр хүмүүс маань бас өөрөө их хүнд байдалд байгаа учраас энэ карантины хугацааг бууруулж яаж нөгөө карантин хүн авах тэр нөгөө нөөц бололцоо тэр карантинлах байр сууныхаа хэмжээг нэмэгдүүлэх үгүй юу? Эсвэл энүүгээрээ ингээд сардаа нэг 4000 орчим хүн аваад 4000-аас 4500 хүн аваад ингээд суугаад ах уу гэдгийг бол яа харахгүй чааш нь нарийвчилж авч үзэх шаардлагатай гэж харж байна. За тэгээд ерөнхийдөө тусгаарлалтыг бид нэр сая ярьдаг тэр үлдсэн тейл дээр байгаа 10% дээр хувийг гүцэх гээд 21 хоног болгоод суух уу? Аль эсвэл тэр эрсдлийг өөр бусад байдлуудаар нөхөөд тусгаарлалтынхаа хугацааг арай багасгах уу гэдэг дээр бол я харахгүй нэгэн сайн одоо нухацтай бодоод энэ байдлыг одоо
аль нэг тийш шийдэх шаардлагатай байх гэж бодож байна. За ингэж шийдснээр бол ерөнхийдөө бид нэр одоо тусгаарлалтын хугацаа хэрэв 21-ээ 14 хоног болгочих юм бол энэ дээр 7 хоног буюу 3-1-ээр бидний нэг өвчин чадал нэмэгдээ явчин. За 30%-аар нэмэгдэх юм бол одоо нэг 4200 хүний өвчин чадалтай гэж бодох юм бол тэн дээр нэг дахиад сарда 1200-300 хүнийг нэмээд авах шаардлага боломжтой болно. За дээрээс нь бид нүүнийг арай өөр аргаар зохион байгуулах арга боломж бий юу гэдгийг энэ шинжилгээний байдал болоод вирусын нууц үйтэйгээ хавсруулад ингээд энийг бол илүү сайн нухацтай ярих зүйтэй гэж бодож байгаа. За би хувь эрдэмтний хувьд бол 14 хоног болгох бүрэн боломжтой гэж үзэж байгаа. Яагаад үг гэхлээр бидний ихэнх эрсдэл бол 95%-ийн эрсдэл 14 хоногийн дотор байгаа. За үлдсэн 5% эрсдлийг за тэгээд нийт ирж байгаа хүмүүс юм байна. Аль улсаас ирж гин үү, ямар эрсдэлтэй газраас ирж гин үү гэдгээсээ хамаарат энэ эрсдэл нь бас янз янз байгаа. За дээрэс нь ирж байгаа хүмүүс юм байна. Одоогийн байдлаар гэхэд 1.5% нь бол вирусын халдвартай бие эрэг гарч байгаа. За тэгэхээр зэрэг энэ эрсдлийг бид нэр зөв тооцоод энийг тусгаарлах хугацаагаа бас бууруулах боломж байна л гэж харж байгаа. За тэгтээ тусгаарлах хугацаагаа бууруулчаар нэгэнтээ тэнд бас нэг 5-10% эрсдэл байж байгаа гэсэн үг. Тэр нөгөө шинж тэмдэггүй өвдөж байгаа энэ хүмүүсээс. За шинж тэмдэггүй өвдөж байгаа хүмүүсийн маань хүмүүс маань ингээд нийтэд тараачих үе. За тэгвэл манай нийтийн дунд тарчих юм бол одоо бид нарт бас асуудал их хүндэрч магадгүй гэж бодоо. За тэрүүнийгээ одоо бууруулахын тулд бид нар бас арай өөр арга хэмжээнүүдийг авч болж байна л да. Заавалчгүй тэр хүмүүсийг нэгдсэн буудалд байлгаж авахын оронд 14 хоногт байж байхдаа тэр хүмүүсийг аль болохоор гадуур дотор явуулахгүй, аль болохоор нөгөө гэрийнх нь бас гадуур дотор явуулахгүй. Одоо байж байгаа яг энэ 14 хоног гэртэ карантинлж байгаа энэ дээр бол бас одоо нэг жоохон асуудал нь болохоор нийт халдвар тархаж байгаа байдлыг харах юм бол хамгийн урт хугацаагаар цуг байдаг хүмүүсдэр л халдвар хамгийн их тарж байгаа. За тэрний үхлээр гэр бүлийнхний дунд хамгийн өндөр тархаж байгаа. За тэгэхээр зэрэг энэ гэртээ гараад 14 хоногтой тэр хүмүүсийг гэртээ нэг өрөөндөө байдг юм уу? Аль эсвэл одоо аль боломжтой байдлаар нь шийдэх энэ боломжууд байна гэж харж байгаа. За тэгээд эрсдэл нь бол ерөөхдөө бидний ярьж байгаа эрсдлийг дахиад тоог нь аваад үзэх юм бол за нийт ирж байгаа хүмүүсийн 1.5% байна. За одоогийн байдлаар бид нэр тэгж харж байгаа. За эдгээр халдварыг бид нэр дотор нь аваад үзэх юм бол хамгийн их халдвар гарсан нийт тоонууд маань болохоор масар амьдарч исэн ийм газруудаас ирсэн одоо юу гэдгийг Оросын холбооны улсаас Сергей Актемис ирсэн хүмүүс, Афганистанаас ирсэн цэргүүд түнэш яг одоо зүгээр нийтээс ирж байгаа халдварын тоо бол тийм их өндөр биш байгаа. Тэрхээр тэр ирж байгаа хүмүүсээ хүртэл эрсдлийн үнэлгээ хийгээд өндөр эрсдэлтэй буюу өндөр халдвартай бүсээс ирж байгаа хүмүүсийг за тэр одоо оюутных нь байран дээд юм уу, аль эсвэл тэр орон нутгад нь халдварын тархалт өндөр байгаа газраас ирж байгаа хүмүүсийг арай илүү олон хоногор карантинлаад тэр юу авахгүй байгаа хүмүүсийг болохоор тийм эрсдэл багтай газруудаас ирж байгаа хүмүүсийг болохоор 14 хоногтой карантинлаад ингээд гаргаад явах ийм бас нэг жоохон яг тоо баримтн дээр үндэслэлсэн ийм шийдвэр гаргах боломж байна гэж харж байгаа. За хэрвээ үнэхээр бүр тэр бүх байж байгаа 1% хүртэл багасхая гэдэг ингээд үзэх юм бол 14 хоногийнхоо карантин хүртэл бас арай өөр байдлаар буюу одоо гэрээ хорионыхоо үед хамгийн түрүүнд маска заавал зүүж явах ёстой. Тэр хүмүүс гэртэ ерөөсө маска авч болохгүй. За энэ нь болохоор өөрийнх нь гэр бүлийнхнийх нь тэр тухайн хүний гэр бүлийнхнийхээ төлөө хийж байгаа зүйл гэдгийг нь сайн ойлгуулах тийм ээ. Дээрэс нь нэмээд тэмдэглэл маш сайн хөтлөөлөх. За тэр нь бол одоо юу гэдгийг хэрвээ ямар нэгэн байдлаар бид нэр халдвар аллаа гэхэд тэр хүн ямар хүнтэй хизээ хаана яаж уулзсан, хэдэн цаг уулзсан гэдгийг бид нэр маш нарийн ингэж бэлтгэж авах юм боломж байна гэж харж байгаа. За дээрэс нь бол яг бидний тухайд бол энэ дээр бас судалгаагаа одоо байж байгаа 18,000 гаруй хүний тоо баримт. За дээрэс нь тэр 45,000 шинжилгээний хариу зэргийг хараад үнэхээр бид нэр 18-аас хойш хоногт
яг одоо бодтойгоор илрүүлж байгаа хүн нь хэд байгаа вэ, хэдэн хувь байгаа вэ гэдгээ тоо баримтаа тодорхой гаргаж тавиад тэгээд тэрүүн дээрээ анализ хийгээд ингээд зөв шийдвэр гаргах боломжтой болов гэж бодож байна. За яг эрүүл мэндийн яамны өгж байгаа мэдээлэлээс харахад бол 18 дахь хоног дээр нэг хүн илэрсэн гэж зарласан байж байгаа. За тэгтээ 18 дахь хоног дээр илэрсэн хүнийг болохоор хэвлэл мэдээллийн хэрэгслэр гарсныг харах юм бол тэр хүний шинжилгээ нь тэгж хийгдсэн байсан гэж. Тэгэхээр яг үнэхээр тэр 18 дахь хоног дээрээ гараад байгаа юм уу, аль эсвэл 12 3 дахь хоног дээрээ гарсан хүнийг 18 дахь хоног дээр нь шинжилгээ авсан юм уу гэдгээ бид нараас нэлээд сайн тодорхой болгоод одоо гадна гацаад байгаа иргэдээ авах нэг талтаа мэдээж бид нэр 3 сая хүний эрсдэлд өртүүлэхгүй байх энэ талаар арга хэмжээг заавал авах хэрэгтэй. А нөгөө талаар бас 12 мянган хүнээ хоосон одоо орхичиж болохгүй учраас тэрүүнийга одоо нөгөө юу гэдгийг эрсдлийнхаа одоо балансыг сайн тогтоож байгаад ийм хийх боломж байна гэж харж байгаа. За ингээ яг судалгаануудыг харах юм бол олон улсын туршлагыг харах юм бол 14 хоног гэж байгаа. За тэгэхээр бид нэр ямар ч байсан энэ дээр байж байгаа бодтой адилаа сайн зөв үнэлээд хийж чадвал энэ үнийг бас арай ихсэгчих, авч байгаа хүнийхээ тоог арай ихсэгчих, карантиныхаа хугацааг багасгах юм боломж байна гэж харж байгаа. За нэг зүйлийг бол бид нэр одоо ингээд халдвар алтгал гэж яриад байгаа болохоос нөгөө талаасаа бас бид нэр энэ хүмүүсийг ингээд 3-7 хоногоор карантинлах энэ зэрэг маань яг энэ ирж байгаа хүмүүст ямар хөө байдлаар хор хохирол учруулж байгаа юм гэдэг дээр нь бас бас ерөнхийдөө олон чинь нэгэнтэй ангаахын шинжилгээ ухаан Монголд байгаа учраас энэ дээр бас ажиллаж явах хэрэгтэй болов уу гэж хувь судлаачийн хувьд бол бодож байгаа. Ягаад гэвэл энэ олон улсын судалгаануудыг харах юм бол хэд 7 хоногоор карантинлах, хэд 7 хоногоор байлгах бол маш их олон төрлийн сэтгэл зүйн хор хөндлөлттэй ийм байдаг гэж үзэж байгаа. За тэгэхээр энэ дээр бол бас бид нэр яг ангаахын шинжилгээ ухааны үүднээс бол бас арай өөрөөр хандах талаар судлаачд маань ярих хэрэгтэй болоо гэж бодож байна. За тэгээ бидний санал болгож байгаа болохоор ерөөхдөө дахиад тавтад хэлэхэд бол карантиныг 14 хоног болгох хэрэг боломж байна. За тэгтээ энэ дээр бид нэр одоо болохоор бид нар нэг хүнд 2 удаа шинжилгээ хийж байгаа юм байна дунджаар. Тэгэхээр энэ магадгүй шинжилгээнийхээ тоог илүү олон болгох шаардлагатай. Ягаад гэвэл тхиим бол бид нэр яг тэр шинж тэмдэггүй хүн маань хизээний вирус нь гараад байгаа юм гарахгүй байгаа гэдгийг нөгөө мэдэх боломж маань. За нөгөөдөөр энэ ирж байгаа хүмүүсийг бүгд л их өөр өөр газруудаас ирж байгаа учраас тэр болгоныг эрсдлэр нь үнэлээд тэр хүмүүсийг бас олноор нь байлгах, цөөхнөр нь байлгах уу гэдгээ ч гэсэн ингээд шийдэх боломжууд бол. За баярлалаа. За тэгээд хэрвээ ковидын холбоотой нэмэлт мэдээлэл авъя гэвэл манай вебсайт байж байгаа onimsan/covid-19 гэд. За бас бид нар энэ нөгөө ковидор хийж байгаа ажлуудаа YouTube channel дээрээ тавиад байгаа. За бидний санаа болохоор ямар ч хэлсэн ковидтэй тэмцэхэд хэрэгцээтэй аргуудын нэг нь болохоор аль болохоор нотлохон цорилсан үнэн зөв мэдээллийг хүмүүстэй одоо нээлттэй ярилцах гэж үзэж байгаа ололцсон хэмжээ. За тэгэхээр одоо байж байгаа судалгаануудын тэр судалгааных нь дотоод тал нь юу, энэ давуу тал нь юу гэдгийг 7 хоног болгон ярилцаад явъя гэж бодож байгаа. За тэгэхээр энэ үнийг 7 хоног болны 2-р өдөр таа охин бас манай Facebook live-ыг хараарай. За баярлалаа.